За нэгдүгээр энэ Монгол Улсын эдийн засгийн нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэл энэ үр дүнд хүрэх биелэлт муутай юм шиг байна. Нэг үлгэд. Яагаад ингэж хэлж байна гэвэл одоо энэ үр дүнд хүргэе гэж бодож байгаа энэ гурван сайдл байх шиг. Бус засгийн газрын одоо кабинетын гишүүд нь алах. Дээрээс нь энэ үндсэн чиглэлд байгаа тэр хүрх үр дүн төвшин гэдэг юм маань ер нь хүрэх юм уу? 20 жилийн өмнө эдийн засгийн онол гэдэг хичээл дээр өгнө нэг юм хоёрхан нэр томьёо агуулгаараа хэлчихсэн. Үр дүн гэж зөв юмд хийхийг, үр ашиг гэж зөв юмыг зөвөөр хийхийг гэж. Гэтэл энэ үндсэн чиглэл дээр байгаа зарим нэг юм дээр үнэхээр сэтгэл дундуур байна. Нэгдүгээр Ариун зай дараагаас асуулт асууя. Монгол улсын бүтээмж нь ямар байгаа юм бэ? Бид ямар ч хэрэгтэй хэрэггүй баахан төсөл хөтөлбөр ярьж хамаг байдаг мөнгөө энд тэнд гой гой нэрээр булаад дуусч байгаа юм. Аль салбар нь бүтээмжтэй байд. Энэ дээр тоо баримт байдгүй. За дараагийнх нь хүнс хөдөө аж ахуйн өнгө үйлдвэрийн яамнаас энэ 2016 оны 6 сарын 29-нд болсон сонгуулиар манай нам энэ улс орны ааврын ажлын байр бий болгох гэсэн юм аа. Гэтэл энэ үндсэн чиглэлийн 4-ийн 2, 4-ийн 3, 4-ийн 4 дээр нэг юм заалтууд байна л да. Хөнгөн үйлдвэрийн салбарыг бодлогоор дэмжиж өрсөлдөх чадварыг нэмэгдүүлнэ гэсэн. Үр дүн нь ноос арь ширэнд олгох урамшууллын хэмжээ тэрбум төгрөг гээд ард талд нь 38 тэрбум төгрөг улсын төсөөс өгнө гэж. Энэ нөгөө бидний хүрэх гээд байгаа хямралаас гарах гээд байгаа юм биш шүү дээ. Дараагийн заалт жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг санхүү зээлийн бодлогоор дэмжинэ. Санхүүжүүлэх төслийн тоо 400, улсын төсөөс 20 тэрбум төгрөг. Дараа нь үндэсний үйлдвэрлэлийг хэрэгжүүлэх 21 100 хөтөлбөр боловсруулж баталгуулж хэрэгжилтийг эхлүүлэх хөтөлбөрийн хэрэгжилтийн хуваар 10 гэж өчөөд улсын төсөв 0.5 бусад их өсвөр 1.3 тэрбум. Энэ гурваа нэгтгэхэд бид нар ажлын байр бий болгох тоо тавьж болдгоо юм. Тэр 38 тэрбум төгрөгөөр бид нар ноос арь ширэнд үйлдвэр байгуулж болдгоо юм. Тэр 400 жижиг дунд үйлдвэрлэлд өгөх тэр төсөл санхүүжүүлэх төслөөс бий бол айж байна. Бид сүүлийн 26 жил жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хэдэн их наядыг ингээ устгасан. Буцааж төлөе гэхээр хугацаа нь хоцрогдсон. Тоонд хөрөмж Хятадаас нь Оросоос нь бүх газараас авчираа цуглуулцдаг. Бүтээмж гэж юм байдаг буцаад. Энэ дээрээ жоохон анхаарал хандуулж энэ дээр тоо өгөө. Эднийг нэгтгэх яг одоо тэр арь ширний өрсөлдөх чадварыг нэмэгдүүлнэ гэдэг чинь юу байгаа харагдана гэдэг дээр асуулт. Дээрээс нь хамгийн гол юм асуудлаас дахиад санаа зовоод байгаа юм. Зорилт хоёрт байгаа. Санхүүгийн салбарын эрсдлийг бууруулж санхүүгийн доктортой байдлыг хангана гэд үйл ажиллагааны хэрэгжилт хуваар 100% байна. Энд хугацаа тавил та. Санхүүтэй холбоотой бүх юм чинь хугацаа дагаж явж ижил цаг үе олох ёстой шүү дээ. Мянган эдийн засгийн хямраад бид эдийн засгийн өсөлтийг бий болгож гаднаас орлого олох юм зохицуулалтаа хийх тэр гадны банкны салбар аж ахуйн нэгж байгуулах боломжийг судалж эрх зүйн зохицуултыг сайжруулах бүхэл бүтэн 2017 онд хийх юм. Тоо тавил та. Нэг сарын дотор бид нар энэ 2-ын 1-ээс 5 дахыг хийя. Тэгжээж нэг чигтээ гараад дараагийнхаа 11 сард Монголын дээр хаашаа явахаа бид мэдээ л та. Энэ дээр тоо тавьдмаар байна. Энэ дээр хариулт авмаар байна. Дээрээс нь энэ хөгжих гээд байгаа энэ зах зээл хаа байгаа юм бэ? Ирэх одоо 4 жил байгаад ирэх 17 онд монголчуудаас юу авах гээд байгаа? Аль улс авах гээд байгаа? Тэр улстай нь ажиллая л та бүгдээрээ нийлээд. Тэхгүй зүгээр байдгаараа байгаад ажиллаад байдаг хитэн хүмүүс зардал нэмэгдээд байна гэлээд сангийн яам төсөв хасаад байна л гэдэг. Мөнгө нь байгаа болоод бүгд урагшлаа л та. Гэтэл яг хин юм авах гээд байгаа. За ариун зай дарга 82 дугаар микрофон. За үндэсний статистикийн хорооны дарга Ариун зай байна. Гишүүний асуултанд хариулъя. Та сая асуултанда бас хариултыг хэлчих шиг боллоо. Бүтээмжээр бол яг Монгол улсын бүтээмжээр бол Монгол улсын хөгжлийг бүтээмжээр нь бид нар тодорхойлдоггүй. Статистикийн хорооны хувьд бол статистикийн тухай хуулийнхаа дагуу 48 заалт үзүүлэлтүүдээр задраад аль биесны статистикийг гаргадаг. За хөдөлмөрийн бүтээмжийг бид нар бас яаж тооцох вэ гэдэг талаар цаашдаа ч ихсэн судалж байгаа. Энэ талаар эргээд танд мэдэгдэе. Баярлалаа. За дараагийн